Бүтэн цуглааны супер адтын хоёр өрөө байрыг та бүхэндээ танилцуулъя. Тэгэхээр Монгол түмний минь шилдэг бүтээн байгуулагдсан өнөр хотны та бүхэн бүгдээр мэдж байгаа. Дэлхийн хамгийн шилдэг бүтээгдэхүүнүүдээр хийсэн. За мөн дээрээс нь евро стандартыг жинхэнэ утгаар нь цогцлон бүтээсэн өнөр хотны хоёр өрөө байр супер адтын маань хүлээж байгаа байлаа. Ингээд супер адтынхаа байрыг та бүхэндээ танилцуулъя. Өндөр хурдны интернет, суурин утас, телевизийн кабель, домофон систем, гадны тохиолдол, Японы алдарт Mitsubishi цахилгаан шат, дуу чимээ тусгаарлагч бүхий бат биш гадна талын хаалга, сайн чанарын герман дотор хаалга, герман технологийн 3 давхар шилтэй вакуум цонх, Франц технологийн Anafrance брендийн ламинатын шал, унтлын өрөөнд Эрдэнэ Фиш компанийн хийсэн цэр, хүний бие сөрөг нөлөөгөө холбооны бүгд найрамдах Герман улсын Living World брендийн хамны цаас, Итали Оросын холбооны улсын хамтарсан Крема Мрази брендийн хан болон шалны бэлта. Европ стандартын Porto брендийн угаалтуур, суултуур ван, Panasonic брендийн унтраалга, залгуур, Италийн P-Plast хоолой холбох хэрэгсэл, Германы Copper радиатор, Оросын холбооны улсын Tomsk Cable цахилгааны кабель. Монголын шилдэг бүтээн байгуулалт өнөр хотхны 4-р ээлжийн хамгийн гоё байралтай хоёр өрөө байр таны хүлээж байна.